Сайн байцгаана уу, хүндэт үзэгчид ээ. Үзэгч та бүхний амар чөлөөт цаг зориулан явуулдаг Уралдаан цэнгэлд анхаа нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За, анхаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг Comedy Art хамтлагийнхантай хамтран бэлтгэж байна. Баяр хүргэе. За, та бүхэнд амжилт хүсье. Эхний асуулт. Яндаж болшгүй далай шиг яасан баян нутаг вэ? Ямар их хувь заяагаар бид нар эзэн болж төрвөө гэж хэн шүлгэлсэн бэ? Өгöd ам. Гарлаа. 1921 онд бүх цэргийн жанжин Сүхбаатар байсан бол харин цэргийн яамны тэргүүн сайд хэн байсан бэ? Цэндэнбал. 2008 оны Бээжингийн Олимп аль хотод болох вэ? Онцтөр. Чанга. Онцтөр. Тод хэлээрэй. Камбож. Цовдлуулсан Прометей зохиол аль улсын зохиол вэ? 17 дугаар зууны үед Монгол улсын баруун хэсэгт хөсөржин мандсан Ойрд Монгол улсын нэр. Ирак. Алтан загасны үлгэрт эмгэн нь юу хийдэг байсан бэ? Тор нэхдэг. Үгүй ээ. Дэвшнаадаг. Эрдэмгүй хүн номын газар гутамшиг. Үргүй хүн үхэхийн цагт гутамшиг. Үхэргүй хүн хэдийд гутамшиг гэдэг вэ? Мэдэж байна. За, хэлээрэй. <clears throat> Нууц товчоонд тэмдэглэсэн байдаг энэний талаар. Тэр бол өвөл эзэдний цагаар юм аа. Биеийн хүндэтлийн нэр. Цогц. Үг. Бугын хуучин эвэр унасны дараа шинээр ургасан эврийг юу гэж нэрлэдэг вэ? Шинэ эвэр. Нэрмэл архийг дахин нэрснийг юу гэх вэ? Спирт. Эрмитаж аль хотод байдаг вэ? Энстр. Тод хэлээрэй. Онстр. Үгүй, тод хэлээрэй. Никарагуа. Дан дээлтэй гарсан юмсан daarаа болов яагаа бол даанч намайгаа зовоосон юмсан жаргаа болов яагаа бол гэдэг мөрүүдийг хэн зохиосон бэ? Монгол төрийн сүүлчийн хатан. Пелато. Монгол хатан. Соломон хичэв. Хамгийн том шувууг нэрлэнэ үү? Хамгийн том шувуу. Нисдэг гөрүүш. Эр хүний жаргал хаана гэдэг вэ? Мэдэж байна. Хаана? Гэртээ. Үгүй ээ. Орондоо. Домогт үгүйснээр хараацайн сүүлийг хэн хоёр салаа болгосон гэдэг вэ? Чингис. Юм болгонд яхаараа Чингис үүдий. Гар. Аманд орохдоо алсан шумбал мэт, амнаас гарахдаа арслан бар мэт гэж юу хэлж байна? Кимчи. Ямар гүүг боосгүй гэдэг вэ? Нөө дарга биш удирдагч юм. Гарлаа. 1921 оны ардын хувьсгалт тэмцэлд сайн дураараа оролцсон хүмүүсийг хэн гэж нэрлэдэг байсан бэ? Таараа байд. За, гарлаа. Эрэгтэй хүн сахлаа тулгаадаг бол эмэгтэй хүн юугаа тулгаадаг вэ? Бас мэдэхгүй. Монголын анхны сансрын нисэгчтэй хамт ниссэн Оросын сансрын нисэгч. Гагарин. Гар. За, дотно нөхөрлөлийн бэлэг тэмдэг болсон үндэсний шинэ брэнд, шинэ шар айрагны нэр. Булганы сайхан нэр. Үгүй, биш ээ. Сэнгүүр. Сэнгүүр. Маш зөв. Баяр хүргэе, Сэнгүүр. Хонгийн бүжгээрээ олон жил Монгол түмнийг бишрүүлсэн ардын жүжигчин. Гуртнасаа. Биш ээ. Жанцанноров. Гар. Чойдог. Попкорны түүхий эд юу вэ? Нефть. За, нефтээр хэзээ ч ичим хийж байгаагүй. Гар. Амьд хүний гэрч болсноос үхсэн хүний юу болсон дээр гэдэг вэ? Багын найз. Биш юм аа. Арынхаа хонхрыг дүүргэж үзээд адууныхаа бүрэн эсэхийг мэддэг үлгэрийн хаан хэн бэ? Чингис хаан. Малын дайсан. Ну погоди. Монголоор нь Шан. Юу гэнэ? Шан. Юу гэнэ? Шан. Чи хаанаас ирсэн бэ? Баян-Өлгий. Унлагын тэмээг гашуулахын тулд хамарт нь хийдэг модыг юу гэдэг вэ? Шарлаг. Юу гэнэ? Шарлаг. За гарлаа. Өвөлөн эх аль аймаг вэ? Дорнод. За биш байна. Араа. Анхны алхам киноны мэдэг ямар мэргэжилтэй байсан бэ? Сантехникч. Монгол гэрт бүхэлдээ орвол гэрийн аль хэсгийг мөргөх вэ? Босго. Биш ээ. Ирээ авдар. Чингис хаан ямар хүн байсан бэ? Тайлбар. За гарлаа. Хүний сээр ууц хоёрын хоорондох нуруу ясыг юу гэдэг вэ? Артикулят. Их малын зохих хугацаанаас нь өмнө үр хөвөрлөө гаргасныг яасан гэдэг вэ? Аа нөгөө жирэмслээд төрсөн. Идэж уух юм хоолой дээр бүгдэрснөөс огцом огих. Ёстой.